зөвхөн орон нутгийнхаа аймгийн хаоцгыг бас бүртгүүлээд аа тэгээд хүсэлтээ өгөөд тэгээд нийслэлээс тэр нь зөвшөөрөгдөөд одоогор бол одоо аймгаас нь татан авалт хийх гэж тусгайлан одоо юм нийтийн тээвэр гаргаад тэрэнд одоо жишээлбэл орж байгаа иргэдл аймаг руугаа буцах юм нөхцөл байдалтай байгаа. А яагаад гэхэлэр өнөөдөр хотын нөхцөл байдал илүү хүндэрч ирж байна. Хөл хоронд биш, тусгаарлалтанд биш байгаа иргэдээс халдварууд илэрч байна. Тэгэхээр энэ нөхцөлд тухайн одоо эрүүл байгаа аймаг орон нутагт өвчлөлийг тархах эрсдэл байгаа учраас а одоо тэр иргэд аймагтаа бүртгүүлдэг нь ямар учиртай гэхээр очоод аймаг тухайн иргэнийг 14 хоногийн хугацаанд баталн дааж өөрөөр хэлбэл одоо гэрийн одоо тусгаарлалтын дэглэмд юм уу одоо ийм дэглэмд 14 хоногийн хугацаанд байлгана гэсэн ийм баталгаатай одоо баталгааг үндэслэж орон нутг руу одоо иргэдийг гаргаж байгаа. А олон аймагуд одоо жишээл ингээд энэ баталгаагаа ингээд өгөөд ингээд иргэдэд авч байна. А тийм баталгаагүй бол иргэдийг Улаанбаатар хотоос гарах хөдөлгөөнийг хязгаарлаж байгаа. За одоогор бол нөхцөл байдалтай хамаарч энэ баг зэрэг ингээд чангараад байгаа. А ховын өөрсдийн унаагаар мөч жишээлэл ингээд гарч байгаа иргэдийг аль болох хязгаарлаж энэ иргэдийг бол гаргахааргүй байгаа. Тэгэхээр зөвхөн аймагаас нь гаргасан тэр нийтийн тээврт тээврийн унаагаар иргэдийг аймаг руу буцаах тэнд нөөц төл өөрөө дэглэмийг чанд байрах гэсэн ийм үндслээр ийм нөхцөл байдлаар л иргэдийг аймаг руу гаргаж байгаа гэсэн. Аймагаас орон хот руу ирэх зорчих хөдөлгөөнийг ер нь хэвээ явуухдах уу? Одоо явж байгаа энэ иргэдийг 14 хоног хязгаарлагдаад тэгээд ирэх сарын одоо дуустал магадгүй иргэ хоторч орж ирэхээс тэгээд ер нь хот руу орж ирэхийг хязгаарлалч чаа. Хязгаарлана. А одоо жишээлбэл тэнд очиж аймаг руу очиод буцаж одоо эн чинь нэг иргэнийг ингээд аймаг орон нутгаар нь буцаана гэдэг нь бол бас одоо аймагтайгаа холбогдох гэх мэтэр маш их ерөөхдөө их олон ажил шатамжлаг дамжиж байгаа зэн чинь хяналт тавихаас өөр арга байхгүй. Тэгэхээр нэг иргэний ингээд олон гаргаж оруулаад ингээд яваадах нөхцөл байдал өнөөдрийн нөхцөлд тохиромжгүй байна. Ийм учраас эргэж хот руу орох хөдөлгөөний нь бол ерөөхдөн төр хязгаарлаж байна гэсэн. Тэгээд ч одоо 14 хоног тэндээ хөл хорионы дэглэмдээ иргэн байх ёстой болж штеп.